Өглөөний мэнд хүргэе. Тэгвэл бүгдээ хамтдаа энэ өглөө эзэн бурхнаас үгийг авч суралцгаая. Тэг ямар ч гэсэн та бүхэн өдөр бүр амьд хөтөлбөртэй хамт байгаад баярлалаа. Тэг бүгдээ хамтдаа эзэн лугаа хамтцгаая. Мөнхийн аваа танд баярлалаа. Энэ шинэ өглөө төлөө баярлалаа. Эзэн өглөө бид таны амьд үгээр босгон байгуулагдахыг хүсэж байна. Таны амьд үг өргөлж биднийг босгон байгуулдаг үлээ. Та энэ цагтаа бидэнтэй хамт ээж өгөрөө эзэ. Ярьж байгаа миний дээр сонсож байгаа сонсогчны бүрийн дээр та хамт ээж өгөрөө гэж эзэ Есүс Христийн нэрээр залбирanгуйлаа. Амен. Амен. Тэгээ бүгдээ хамтдаа бурханд найдаж хүлээсэнд шагналаа авахлаа гэсэн үгээр хамтдаа өргөжлүүлээд ярий. За сургалт үгс 13-12-13 шүү. За саадсан найдвар сэтгэлийн өвчин. Биелсэн хүсэл ами мод. Зааврыг үл тоомсорлогч баларн зарилгаас эмээгч шагнуулна. За сургалт үгс номыг мэдэнтэй Соломон хаан өөрийнхөө амьдралын түүхээс бичсэн байгаа. Тэгээд Соломон хаан бол үнэхээр мэрэгөө ухаантай энэ дэлхийд хамгийн мэрэгөө ухаантай хүний нэг байсан. Тэгээд бурхан түүнд мэрэгөө ухаан өгсөн. Бидний гэсэн бурхан мэрэгөө ухаан өгдөг. Учир нь бурхан хэлэхдээ мэрэгөө ухааныг надаас гуй гэж хэлсэн. Соломон хаан бол мэрэгөө ухааныг бурханаас гуйсан. Тэгэхээр өнөөдөр бүгдээ энэ чинээс юу суралцгаа гэхээр зэрэг бид өнөөдөр эзнээс гуйсан зүйлээ хүлээдэг байх хэрэгтэй гэд өнгөрсөн өдрүүдэд үтсэн байгаа. Тэгэхээр өнөөдөр бид хүлээх найдвар тасарсан үед нь ямар байх вэ гэхээр хүлээх найдвараа тасарна гэдэг юм. Өөр дээр бурхан анхаарлаа биш, өөр дээр анхаарлаа тавих, өөрийнхөө чадвартаа төвлөрөх энэ цаг мөчид бид нар яадгүй гэхээр зэрэг найдвар тасраад өөр зүг рүү явах магадлал өндөр байдаг. За та бурхан биш, би бурхан биш, тийм ээ. Бид шүүгч нар биш, бид бас төлөвлөгч нар биш. Учир нь бид бурхны хүүхдүүд учраас бидний амь амьдрал бурхны гарт байдаг. Бас бурханд бүх ажил үйлс, бүх амьдралаа даатгаж бурхны төлөвлөгөөний дагуу явах нь чухал юм. Тэгээд түүнд найдаж түүний хүлээх, тийм үү, бид ямар нэгэн хүсэж эзнээс гуйсан бол түүнийг хүлээх хэрэгтэй. Бид хүлээж чадахгүй өөрийнхөө арга замаар хийх, өөрийнхөө чадварт найдаж, өөрийнхөө чадамжаар явах нь биднийг өөр зүг рүү хөтлөдөг байгаа. Бурхны төлөвлөгөөнөөс гадуур байлгадаг. Харин та бид бурхан дээр харцаа тавихад өөрчлөлт ирдэг. Заавал өөрчлөлт ирдэг. Бид хүлээлтэндээ итгэмжтэй байх хэрэгтэй. Үнэхээр эзэн бол бидний найдар гэж тэр итгэмжтэй хүлээх нь чухал юм аа. Бид эзэн дотор хүлээж чадвал тэр таныг хүчрхжүүлнэ, бас шагнах болно. Амен. Тэгвэл энэ сургаалт үз тэр саадсан найдвар гэж байгаа байхгүй. Саадсан найдвар гэдэг нь бид хүлээх найдвар одоо тасарсан үедээ сэтгэлийн өвчөн гэдэг нь бид нар үнэхээр тэр найдвараа тасраад сэтгэлээ зовнж шаналж байгаа. Харин бид биелсэн хүсэл нь ами мод гэдэг юм аа. Найдаад үнэхээр хүсэл нь биелэхэд тэр амь амьдралыг биелгэж тэр баяр баясгал
үг авч яддаг байна. Мөн эзний заавар болох эзний үгийг үл тоомсорлох юм бол бид баларна гэж. Баларна гэдэг нь сүрх болно гэж. Харин эзний үгээс зураа түүнийг түүнес эмээх чинь шагнуулах болно гэж. Тэгвэл өнөөдөр бидэд бурханд найдаж хүлээж чадах юм бол тэр шагналаа авах болно. Эзэн бол шагнагч. Амен. Тэр шагнадаг. Бид нар ингээд бага байхдаа ч юм одоо ч гэсэн ингээд сайн ажиллавал бас шагналаа авдаг тийм. Сайн ажиллаж яана, итгэмжтэй ажиллаж яана гэд байгууллагаас цалин нэмж өгч лөгчдөг. Мөн байгууллагаас бэлэг өгч Мон дээрээс нь ээж аав нь үнэхээр миний хүүхдүүд сайн байсан шүү гэж шагналаг өгдөг баг. Шагнал ав. Ямар гоё билээ. Хүн болгон бэлэгэн туртаа тэр гоё шагналаг авах туртаа. Тэгвэл бидний бүрхэн бас шагнадаг. Бид нар биш те хардаг учраас тэр шагналаг хардаг байхгүй. Юу болж хардаг вэ? Зүгээр л хин нэг нь авцраад энэ бэлэг өгчөж байгаа юм шиг санаад байгаа болж. Бурхан хин нэг нэр дамжил тань тэр шагналыг өгдөг. Амен. Бид сүнслэг нүтэ нэг хэрэгтэй. Тэгвэл бид хэр сүнслэг хүн бэ? Өөр өөртөө асуу. Би хэр сүнслэг хүн бэ? Сүнслэг хүн ямар байх вэ? Тэгэхэр бурхантай ярьж чаддаг уу? Бурхантайгаа ойрхон байдаг уу? Мөн эзний үгийг уншиж хэрэгжүүлдэг үү? Мөн хэр дулгартай бай гэдгийг өөрөөсөө та асууад үзтээ. Дулгартай байдал сүнслэг хүнд байх чадвар. Дулгартай байхад маш их өвтөлж явагддаг байдаг. Хин нэгний үгэнд орж явах. Хин нэгний өнөхөр тэр цахиргааталтанд явж явах. Тийм ээ. Хин нэгний тушаалыг гүйцэтгүүлж явах. Тийм ээ. Хин нэгний зарилгыг гүйцэтгүүлж явах нь маш их өвтөлт өгдөг. Энэ ямар өвтөлт вэ гэхээр зэрэг өөрийгөө даруусгах өвтөлт. Өөрийгөө өгөөс гэж тухайн хүнийг энэ надаас дээр гэж харах. Энэ өвтөлт. Тэгээд дулгартай байдалд нь өвтөлтийг өгдөг, харин өвтөлтийг даваад гаргахад бит даруусч идэг мөн дээрээс нь төлөвшж идэг юм. Тэгвэл сүнслэг хүн байна, дулгартай байна. Бид хэр дулгартай байна вэ? Та өдөртөгч нартаа, та өөрийнхөө байгууллагын даргатай, таны дээр цахиргаат тийм үү? Засаг даргатай. Мөн байрны одоо тий сөхийн дарга, байрны дарга. Дарга гэжэл байгаа л танис дээр ирэх юм л тэнд хэр дуулууртай байна гэдэг чинь чухал чухал. Тэгвэл та сүнслэг хүмүүн үү? Тэгвэл өнөөдөр бид нэр эсэнд найдаж хүлээсээр л байх хэрэгтэй юм аа. Хэрвээ таны асуулт, таны зовлонд, таны хэцүү байдалд эцэг хариулахгүй байгаа мэдрэмж төрөдөөвл та эцсээ хүртэл найд, эцсээ хүртэл идэг, эцсээ хүртэл хүлээ. Эцэн цаавал хариулах болно. Амен. Бид өнөөдөр зовлон дотроо байрлах хэрэгтэй. Боломжгүй нөхцөл байдал ч гэсэн бид нэ шаналж идэг. Амтэр шаналлаасаа болоод тэр нөхцөл байдлаасаа цухтахыг хүсэж идэг. Харин цухтахгүй ма. Харин ч ханцуугаа шамлаа, уршаа, бурханд найдаад итгэлээр уршаа. Заримдаа бид тэр харилцаандаа муудалцаад тэр харилцаанаа цухтаах гэж оролдож идэг. Цухтаагаад бүр холбоо таслах гэж. Та цухтаагаад яах вэ? Үнэхээр харилцаантаараа ив нэгдэлтэй байхын төлөө сонго. Тэ эцэст нь хэлэхэд Марк 11-ийн 24 25 дээр юу гэж хэлсэн бэ гэхээр эсэн таныг шагнана харин та итгэлтэйгээр эснээс гой. За 24 уншъя. Тийм учраас би та нарт хэлье. Эзэн Есүс бидэнд хэлжээ. Та нар юуны төлөө залбирэн гуйн түүнийг авсан гэдэгтээ итгэх түн. Тэгвэл тэр чинь ёсоор болно. Та нар залбирч зогсохдоо хэрв хин нэгний эсрэг ямар нэгэн юм чамд байвал
уучил. Тэгвэл Тэнгэртэг эцэгч юм та нарын алдааг уучлана гэж. Амен. Тэгвэл Иесус бүрэн шагнал авахын төлөө бид нар юу хөө? Төд итгэж залбирan гох. Мон дээрэс нь таны зүрх сэтгэлийн нэгний алдааг уучлахгүй. Хин нэгэнд гомдолтой шаргалтай байгаа бол та уучил. Тэгвэл Иесус бүрэн таныг уучлах болно. Амен. Тэгвэл бүгд тэр Иесус бүрэн лгаа хандаа залбирая. Аава танд баярлалаа өнөөдөр үгийн төлөө. Энэ үг биднийг үнэхээр ухааруулж байгаа төлөө баярлалаа. Бид өнөөдөр эзэн найдаж тэр шанглаа авсан эзний хүлээс нэгэн байхыг хүсэж байна. Та бидний та ёрөөж өгөрөө итгэл дотор найдар дотор итгэмжтэй эзний хүлээдэг нэгэн бас залбир дотор итгэлтэй байж хин нэгний алдааг бас уучлж бүрэн одоо эзнээс шанглаа авахыг хүсэж байна. Бид бас сүнслэг хүн байхыг хүсэж байна зэ. Та бидэнтэй хамт байж биднийг өөрчилж өгөрөө гэж эзэн Есүс нэрээр залбирanгуйла. Амен.